Тэгэд энэ бол цаатай энэ асуултанд хариулахдаа та энэ дэлхийн эрүүл мэндийн байгууллага судалгааны байгууллагад л өөрийнхөө тэр нас баралт орны дэлхийдээ харьцуулж үз. Манайх жишээл та ор дэлгэлтээр дэлхийд нэг, нас баралтаар дэлхийд 9, эмгэн хөгжгөөрөө дэлхийд нэг, вакцинжуулалтаар дэлхийд 5 гэдэг. Гэтэл нас баралт байгаа нөхцөл байдал эсэргээр байгаад байна шүү. Тэгэхээр тэр бусад судалгааны байгууллагад тэгдэг юм байгаач Монгол дахь нөхцөл байдал, хүн ам, энэ нас баралт, өвчлөлт, хүнд хөндөвтөр энэ нөхцөл байдалтай уялдаж байна. Статистик энэ тэр гişүүдийн асуултанд хариулахдаа тодорхой ярихыг хүсэж байна. Гүйцэтгэлийн санхүүжилт тэр асуудал үнэхээр их байна. Ялангуяа ковидын цар тахлын энэ аль болохоор маш шуурхай хурдан менежмент шаарж байгаа үед гүйцэтгэлийн санхүүжилт тэр аваад байгаа нь болохгүй байна гэд эмгэлгүүд бас яриад байгаа. Сайн ингээд сайд хэлж штт ор дэлгэснээрээ олон улсад бид нэгд орж ийн гэдгээрээ биш, эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг иргэдтэй сайн үзүүлснээрээ Монгол улс нэгд явж ийн, мундаг явж ийн гэж ярихыг ярих бодит байдал дээр ийм байхыг л бид хүсээд ийн штт бүгдээрээ. Гэтэл одоо оны эцээр нас баралт 1800 төрч магтдаг уу гэдэг бол өөрөө бас л хүн амьтаа харьцуулахад энэ бол бас л үнэхээр айдас хүрэх тоо байхгүй юу? Анхааралтай санас. Өнөөдөр бол бид нар танарт ажилчин туслах гэж одоо тулгарч байгаа асуудлыг Улсын Хурлын нийгэм болгон байнгаараа хамтраа шийдэхин тулд ингэж байна. Харин энэ асуудлуудаа шийдэхгүй ингэвэл Улсын Хурлын дарагч намрын чуулганы нээлтэр хэлсэн ажилчин цариуцлага алдчихж байгаа салбарын сайдуудтай хариуцлага тооцсон ажилтнууд гэж хэлсэн. А бид түрүүн хилээд нэг хол цайдаа энэ энд байгаа бүх бямдарш дарга хүсүүтийн шин томилогдсон дараа гол нь юу байна гэдэг чинь та нар бол ингээд эмнэлгийн салбарын, эрүүл мэндийн салбарын бол өнөөдөр бүр ядарч ш туйлтлаа ажиллаж байна. Бага цалинтай, нийгмийн асуудал нь хэцүү. Гэтэл улсын онцгой комисс дээр, засгийн газар дээр өөрийнхөө асуудлыг бат хамгаалж чадахгүй нэ их бол цайда. Одоо улсын онцгой комисс, сангийн яам хоёр эрүүл мэндийн салбарыг заримдаа самраад байна шүү дээ. Яг үнэн ийм болоод энэ та нар одоо төсөв дээр та цалингийн доод төвшинг нэмэхээр оруулж ирж байгаа гэсэн сангийн сайдын яриагаар бол энэ удаа төрийн албан агч цалин, багш эмчнэрийн цалингийн нэмэгдэж байгаа тухай асуудал одоо орж ирсэн гэж бид нар сонсоог байгаа. Гэхдээ одоо бид нар таниулах үед орж ирэх байлгүй. Тийм сүлжээ ингээд доод төвшинд хязгаарыг тогтооно гэдэг нь шүү дээ. Одоо 700 авж байгаа нэг доод хамгийн доод нь 800 байна ч гэдэг юм уу. Ямар ч байсан бид нар өнөөдөр үүргэж байгаа нь 22 оны төсөв та бүхэн та бас гурван талт хилцээрээр амлсан тэр цалингийн доод төвшнийг тодорхой хэмжээгээр нэмэх энэ асуудлуудыг төсөв тусгах тал дээр онцгойлон анхаарч оруулж ирэх хэрэгтэй байна. Бид нар энийг танд болоос хэлээд байгаа шүү. А тэгээд түрүү энэ хол цайд хэлж байна. Үнэхээр хичээж байгаа. Тэр цахимжуулах тэр мөнх сайхан сайдын үед эхлээл бид цахим улс орон цахим эрүүл мэнд гээд зөндөө мөнгө баталж өгсөн. Өнөөдрийг болтол энэ нөгөө нэг гүйцэтгэлийн санхүүжилт төр олгож байгаа эн чинь энэ эрүүл мэндийн салбар мэдээллийн нэгдсэн платформ шилж чадахгүйгаас болоод эн чинь өөрөө гацаад байна. Гүйцэтгэлийн санхүүжилт тэр аймаг сум битгээл дүүргийн өрхийн эмнэлэг дээр гацаад байна. Ягаад гэхээр компьютер байхгүй, нэгдсэн програм байхгүй. XML, real time гэдэг нэг баахан өөр өөр програмтай. Төрөө сайд хэлж штт эмнэлэг болгон өөр програмтай энийг янзлахга хичээгээд ихтэй удаан байгаад байна. Болохгүй бол та энэ төр яах вэ? Нөгөө юм батсуур хамгаалаад асуудлаа засагтэр ороод тэр хүнээ хариуцлага мариуцлагын яриад хурдан хашиг энийгээ хийгээч. Удаад байна сайда. Тэгээ бид нар энд тийм ийм үзүүлэлтээр нэгд орж ийн, хоёрд орж ийн гэтэл нас баралт нэмэгдээд байдаг, хүндөвтөр нь нэмэгдээд байдаг. Ийм байдалтай байж болохгүй. Тэгээ та улсын онцгой комисс, засгийн газар дээр асуудлаа сайн ярихыг би танд бас хүсэж байна. Тэгжээж бид энийг барьж чадна. Энэ бусад улс орон хариуцлага юу хоёроо л барьж штэ. Гаргасан дүрм журмаа хату баримтлаад тэгтэл улсын онцгой комисс дахиад нэг шийдвэр гаргаад идэг. Тэр нь тэгээд нийцэхгүй эрүүл мэндийн салбартаага эмчнэр туйлдж байгааг бид нар бас харж штэ. Ямар ууртай бухимдалтай. Тэгэхээр энэ зөвлөлүүдээр онцгойлон анхаарахыг өнөөдрийн хуралдаанаас та бүхэнд даалгаж байна. Чиглэл болгож байна.